За энэ гадаад иргэний асуудлыг зохицуулах хууль. Энэ гадаадын иргэд Монгол улсын тусгаар тогтнол энэ аюулгүй байдал руу хилийн гаднаас одоо халдж байгаа. Энэ асуудлын зохицуулт юу яах юм бэ? Одоо та бүгд мэнд бүгдээрээ сонссон биз дээ. Саяхан энэ хятадын засгийн газрын санхүүжилттэй APT гэж энэ хакерийн групп Монгол улсын төрийн захиргааны төв байгуулга 430 төрийн байгууллагын энэ програм руу халдлах хийцэн ба шүү дээ. Халдлах хийцэн ба шүү дээ. Энэ ямар програм руу халдлах хийсэн гэхээр энэ ерөнхийлөгчийн тамгын газар хуйлзуун яам гэдэг төрийн байгууллагууд орон нутгийн энэ байгууллагуудын ашигладаг энэ Able гэж програм байдаг юм байна л. Энэ ямар програм байдгүй гэхээр нөгөө төрийн байгууллагуудын бичиг алан бичиг боловсруулдаг, алан бичиг хөдөлдөг ийм дотоод чата хийдэг хамгийн чухал амин чухал нөгөө харилцаа явагдаг энэ програм чи халдлах хийцэн ба шүү дээ. Тэгэхээр энэ програм дээр үндэслээд энэ 430 байгууллага чинь хүний нөөцийнхөө бүх мэдээллүүдийг энэ програмд хадгалж яддаг юм байна шүү дээ. Ийм нөхцөл байдал өнөөдөр бий болчиход байна шүү дээ. Одоо сая бид нарт гашуун сургамж байгаа үстэ. Одоо ингээд энэ хэдхэн сарын өмнө 200-300-аар орж ирчээд хэдэн жочт буудалд бүгдээрээ тархац суучаад тэг ингээд нэг сүлжээний тоглоом тоглосон л гэж ярьж байгаа юм л та. Би бол сүлжээний тоглоом тоглоагүй гэж бодож байгаа. Одоо энэ чинь террор шүү дээ. Сайбер террор гэж ярьдаг. Энэ чинь сайбер террор явагдаж шүү дээ. Таллагууд явагдаж шүү дээ. Монгол улсад орж ирчээд хүмүүс нь ингээд терророо хийж яхад хэдийн гаднаас бас террор хийж. Тэгэхээр бид нар одоо нэг ингрэ битгий задгаараа тавиараа гэдэг шиг одоо ингээд энэ аялал жуулчлалын визийг хөнгөжүүлж байгаа би ойлгож байгаа. Хуулийн концепцийг би дэмжиж байгаа. А тэгвэл хэл орчмын аялал жуулчлал гэдэг одоо ингээд энэ асуудал чинь ямар улсууд орж ирээд хаана юу хийгээд байгааг бид нар юу мэдж байгаа юм. Тэгэхээр болох уу? За, хуйлцсан байгаар нь. Сандгийн бэмцэг төшөөр. За, энэ хуулийн төслийн анхны хэлэлцүүлэг хийгдэж байгаа. Тэгэхээр анхны хэлэлцүүлэг дээр гарсан зарчмын зөрүүтэй саналууд болон байнгын хороон дээр гарсан асуудлуудтай холбоотой асуултууд яригдах ёстой л доо. Тэгэхээр саяны одоо энэ компанид дараа ярьж байгаа асуудал дээр гаднаас цахимаар одоо халдлах хийж байгаа асуудал бол яг энэ хуулийн зүйлсээр юм л та холбоогүй. Энэ бол үндсэн чиг үүргээрээ Монгол улсын одоо тагнуул ерөнхий газрын хариуцах асуудал аа. Тэр таны ярьж байгаа тэр хоёр дахь асуудлын тухай дээр яг хил орчмын аялал жуулчтай холбоотой асуудлыг бас байнгын хороонд нэлээ ярьсан. Энэ дээр бол дэлгэр сайхан гишүүн санал гаргасан. Ер нь бол хил орчмын аялал жуулчдыг хөгжүүлэх шаардлага байна гэж бас үздэг. Урд нь ч олон удаа яригдж байсан. Энэ хүрээндээ одоо яг хил орчмын бүс нутагт ажиллаж амьдарч байгаа хоёр улсын иргэд өдрийн виз одоо тухайн бомб төрөө хил дээр аваад тэгээд өдөртөө одоо орж гарахаар хил орчмын бүс нутгаар ийм одоо визтэй байж болох юма гэдэг санлыг бас дэлгэр сайхан гарсан гишүүн гаргасныг одоо байнгын хороо дэмжсэн байгаа. Нэмэлт асуулт байл манай баасан дорч хариулчих хууль зүйн яам. Тэндэр бас гишүүд бас анхааралтай яг удцсан болохоор 11 сая 10-нд байнгын хороогоор анхны хилцүүлэг хийгдсэн. Тэрнээс хойш үндсэндээ бараг сар гарan болчихж байгаа. Тийм болохоор бас нэг анхны хилцүүлэгтэй холбоотой асуултууд бас асуугаасаа л гэж төсөй дээ. Цэдвийн сөрөглөн гишүүн хариулт өгнө. За, би энэ хамгийн гишүүний асуултанд нэмэлтээр хариулт өгье. За, тантай бас санал нэг байгаа. Ягаад гэвэл энэ мэдээллийн 900-д өнөөдөр кибер халдлага. Энэ асуудал бол ганц манай улс биш, дэлхийн нийтийн хэмжээнд энэ аюул дагуулсан ийм аюул замл хийлэл болчиход байгаа юм. Тэгэхээр удахгүй мэдээллийн аюулгүй байдлын тухай хууль улсын их хурлаар хэлцэгдэн. Энэ мэдээллийн аюулгүй байдлын тухай хуулиар энэ кибер аюулгүй байдлын хамгаалтын талаар ижүрэн асуудал орж ирэх болов уу гэж би бодож байна. За, яг энэ хуулийн төсөлтөд холбогдуулж хэлэхэд яг энэ асуудлыг ажлын хэсгээр өргөн хүрээнд олон талаас нь ярилцсан. Таны хэлсэн тэр халдлагуудаас гадна олон халдлагууд төрийн тусгай албадын хэрэглэж байгаа систем рүү халдсан юм а.
би нэг тоо баримтаарч одоо бас хэлэхэд бэлэн байна. Тэгээ энэ аюул замл кибер халдлагын эсрэг гадаадын иргэний бүртгэлийн системийг улам төгөлдөржүүлээ. Энэний хамгаалалтыг найдвартай байлгыг гэдэг үүднээс энэ хуулийн төсөл дээр ажлын хэсэг дээр яриад орчмын дөрвөтэй саналаар санал хураалгаа дэмжигдсэн нэг санал байгаа. Энэ бол Монгол улсын хилээр нэвтрч байгаа гадаадын иргэдийн бүртгэлийн систем. Виз олголтын бүртгэлийн систем хоёрыг нэгдсэн нэг систем болгоё. Хооронд нь байнга холбоотой байлгаё гэж. Тэгэхээр гадаадын иргэдийн бүртгэл хяналт бол нэгдүгээр сайжирна гэсэн. Хоёрдугаарт ерөөсөө энэ төрийн системүүд бүгд төрийн өмч байна гэж тусгайлан энэ нэмэлтээр орж ирж байгаа. Төрийн өмч байна гэдэг дотор олон агуулга хадгалагдаж байгаа. Нэгдүгээр техник хангамжийн хувьд мэдээ төрийн өмч байна. А хоёрдугаар програм хангамжийн хувьд за тусан зэргийн хамгаалагч шүү нэмж тодруулъя. За нөхдөө энэ кибер халдлагыг гардан гүйцэтгэдэг нь энэ гадаад иргэд таахгүй. Гардан гүйцэтгэдэг. Энэ хакерууд байна, троллууд байна. Өнөөдөр Монгол улс тэлийн дотор орж ирчээд байгаа энэ гадаад иргэдийн чинь дотор нь монголчуудыг хагалдуулаад сууж байгаа захиалагт троллууд байхыг үгүйсэхгүй шүү дээ. Тэр ийм үү таалгыг бид нар нээчих юм биш үстэй л гэдэг над юм болгоомжлол байгаа байхгүй. Тэр энэ ямар зохицуулдаг. Үндэсний аюулгүй байдлын тэргүүн байсан Монгол улсын ерөнхийлөгч байсан хүн чинь та нарт энэ Монгол Улсын их хурл одоо энэ дээр нээлттэй сонсгол хийгээч, хаалттай сонсгол хийгээч гэж санаа зовоод бичээд байгаа юм байна шүү. Тэр энэ аюулгүй байдлын байнгаараа энэ хууль зүйн байнгаараа энэ асуудал дээр одоо анхаарал тавьж шаардлагатай бол одоо хаалттай сонсгол гэж энэ кибер халдлагын асуудлаар бид нар нэг анхаарал хандуулах, Монголын төр анхаарал хандуулахын цаг болсон шүү. Бидний аюулгүй байдал, халдшгүй байдал бол бид нар халдлах хийж гэнэ гэсэн үг шүү. Тэгэхээр ингээд энэ гадаадын иргэдийн хуулиараа бид нар энэ дээр тодорхой зохицуултууд хийхгүй бол гардан гүйцэтгэдэг улсууд нь энэ гадаад иргэдийн хөдөлгөөний асуудал шүү. Кибер аюулгүй байдлын тухай хууль одоо өргөж ирэх гэж байна. Бас өндөрч 83. За хууль зүйн дотоод хэргийн ам баасан дурж энх хамглан гишүүний асуултанд хариулъя. За энх хамглан гишүүний асуулт бол маш чухал асуудал сэдвийг хүндэж байна. За энэ дээр Монгол улсын засгийн газараас бол онцгой анхаарч байгаа. Холбогдох ажлын хэсгүүд гарцаа ажиллаж байгаа. Яг өнөөдрийн хилцэж байгаа нь хууль дээр бол энэ гадаадын иргэд яг тэр дундаа энэ цахим аюулгүй байдалтай холбоотой зохицуулт бол байхгүй. А гэхдээ засгийн газараас боловсруулж байгаа 3 хуулийн төсөл байгаа энх хамглан гишүүнээ. Нэгд нь кибер аюулгүй байдлын тухай хууль. А хоёрт нь нийтийн мэдээллийн тухай хууль. Гуравт нь хувийн мэдээллийг хамгаалах тухай хууль гэсэн. Энэ гурван хуулиар яг таны саяхан хэлсэн асуудлуудыг нарийнчилж зохицуулахаар аюулгүй байдлыг хэрхэн яаж хангах вэ? Кибер цэргийг хэрхэн яаж байгуулахын тухай улс орны үүднээс энэ тагнуулын байгууллага, батлан хамгаалахын яам, мэдээлэл харьцаа технологийн газрууд нь яг ямар чиг үүрэгтэй ажиллах юм? Гэх мэт асуудлыг зохицуулсан зохицуултыг нь кибер аюулгүй байдлын тухай хуулиар хийж өгч байгаа. Яг өнөөдөр Монгол улсад өвчин төгөлдөр үйлчилж байгаа хуулиар эрүүгийн хууль дээр энэ төрлийн гэмтрэгүүд бол байдаг. Эрүүгийн хуулийн 26 дугаар бүлэг дээр цахим мэдээллийн аюулгүй байдлын эсрэг гэмтрэг, тэр дундаа 26-гийн 2 дээр яг сая энэ хамгийн гишүүний хүндсэн хэрвээ гадаадын иргэд энэ төрлийн цахим мэдээллийн сүлжээ төлбөсөөр халдах програм техник хэрэгс бэлтгэх борлуулах төрлийн гэмтрэг үйлдэл тагнуулын байгууллага цагдаагийн байгууллага мөн хариуцаад шалгах чиг үүрийг гүйцэтгэж байгаа энэ төрлийн гэмтрэгүүд бол 26 дугаар бүлэг дээр байгаа. Тун удахгүй энэ амжуул энэ намрын чуулгандаа багтаад энэ кибер аюулгүй байдлын тухай л нийтийн мэдээллийн тухай л таны сая хэлсэн сэдвүүдийг бол илүү нарийнчилсан зохицуулалтын хувьд төсөл орж ирэхээр оюурын цай дээр ахлуулаад ажлын хэсэг ажиллаж байгаа. За сандгийн бямцагт шүү.